Монгол улсын төрийн эрх барих дээд байгууллагыг сонгох 2012 оны 6 дахь удаагийн сонгуулиар манай телевиз, нам, эвсэл, бүлэг хүчин, бида нэр дэвшигчдийн сурталчилгаа, сонгуулийн мөрийн хөтөлбөр зэргийг ил далд аль ч хэлбрээр олон нийтэд сурталчлахгүй болохыг аль бие ёсоор мэдэгдэж байна. Харин мэдээлэх үүргийнхээ дагуу үзэгчтэй. Санал авгүй ажиллагаа, сонгуулийн явц, сандын хуудас тооллого, сонгуулийн нэгдсэн дүнгийн тухай мэдээллийг шуурхай, бүлэн бодитой, гараа тусаар сурвалжлан хүргэх болно. Үзэгчээ хүндэлж, хуйлаа дээдлэн. Монгол телевиз.